450,000 гаад тариалт хийхээр төлөвлөсөн. Гэвч Аргентин болон давуудашгүй хүчний шинжтэй онцгой нөхцөлөд үүссэн толбогдуулан хаврын тариалалтыг 15-20%-аар нэмэгдүүлэхээр салбар ям анхааран ажиллаж байна. За хүнсний гол нэр барааны бүтээгдэхүүн болох гөрлийн нөөцийг нэмэгдүүлэх, ногоо хураалтыг ахиулах үүднээс энэ арга хэмжээг авна гэж тооцоолж байна. Дэлхийн нийтэд хамарсан COVID-19 вирусын сар тахлын үеийн эдийн засгийн нөхцөл байдлаа уялдуулан Монгол улсын засгийн газраас авч хэрэгжүүлэх арга хэмжээ өндөржүүлсэн бэлэн байдлын үед хүнсүдээ аж ахуйн хөнгө үйлдвэрийн яамнаас 2020 оны хаврын тариалтанд онцгой анхаарч тариалангийн талбайг нэмэгдүүлэн тариалах ажлын байрыг хадгалж үлдэх хүн амыг дотоодоо тарьж ургуулсан хүнсний бүтээгдэхүүнээр хангах чиглэлээр ажиллаж байна. Энэ хүрээнд хөдөө аж ахуйг дэмжих сангаас 2020 онд газар тариалангийн үйлдвэрлэл эрхлэгчдэд 6 нэр төрлийн 86.6 тэрбум төгрөгийн дэмжлэг үзүүлэхээр бэлтгэл ажиллагаа хангаад байгаа маа. Тус сангаас хаврын тариалтын бэлтгэлд Оросын холбооны улсаас импортоор оруулж ирсэн сайн чандрын элий дүрийн буудайг олгож эхэлсэн байна. Оросын холбооны улсаас нийтдээ 4 сортын элий дүрийн буудай орж ирэх хэвээр. Яг одоогийн байдлаар Алтайский 325, Алтайский 75 гэсэн 2 сортын үр эхнээсээ 4 нь орж ирж байна. А буудай чанарын хувьд бол манай мэрэгжлийн албаны байгууллага чанарын асуудал дээр хяналт тавьж ажиллаж байгаа. Одоогор бол нийтдээ 32 бугаан насны ээж авч шинжилгээ хийгдэж байна. Шинжилгээний хариу тарь хүрээний чанарын шаардлагыг хангаж байгаа. Импортоор орж ирж байгаа буудааны хувьд бол чанарын хувьд сайн байна. Элит сортын Алтайский 325 гэдэг буудаа авч байгаа юм аа. Одоогийн байдлаар бол чиг хаалтын борноо явж байна. Тэгээ манайх нийтдээ энэ жил нэг 1100 га орж шийсэн байгаа. 1100 гад тариалтын. Энэ жилийн төлөв яг нь нодлонгоо бодвол арай бас нөгөө салхины тийм нэг шорооны кейсэлт юу багтаал гайгүй л байна. Одоогийн байдлаар бол а тэрнээс өөр бол чиг бол ангалттай байна. Чиг хаалтаа явчихад тэгээд гайгүй бахаа л гэж бодож штт. Сайн үзлээ. Чанар бол сайн одоо үржилсэн байна. Цэвэршил сайтай байна. А үзүүлэлтүүдийг харлаа. Тэг үнэхээр сайн үржилсэн байна. Яг уу ер нь энэ дэлхийн даяар одоо гарсан энэ өвчтөнтэй холбогдоод Монгол Улсын засгийн газар гэсэн дотоод бодлого ярьж байгаа. Бид нар одоо мал бол одоо мал махталдаа зовлдгоо өгч байгаа Монгол хүмүүс бол тэгээ гурил удаага асуудалгүй яач бол бас энэ хүнд үед Монголын тариалжид бас энэ салбарыг аваад гарч бол хаанаар хэрэгтэй юм бол гэдэг энэ жил тариалжтын маань ер нь бол хүсэл бол төлөвлөсөн одоо талбайгаа тодорхой хэмжээг нэмэгдүүлсэн байдлаар тарина гэсэн юм бодлоо. Тариалтад зориулсан 18 аж ахуйн нэгж байгуулгад 12.5 мянган тонн үрийн улаан буудай импортлох зөвшөөрөл олгож хэрэгжилтийг зохион байгуулсаар өнөөдрийн байдлаар хөдөө аж ахуйг дэмжих сангийн Оросын холбооны улсаас ачуулсан 4.5 мянган тонн үрийн улаан буудайнаас эхний 2 мянган тонн нь орж ирээд байгаа юм байна. Тариалтад шаардагдах улаан буудайн болон сэлгээний тарималын үр шатхуун бордоо урмал хамгааллын бодисыг хөдөө аж ахуйг дэмжих сангаар дамжуулан 30-50 хүртэл хувийн урьдчилгаатай зээлээр олгож үлддэг төлбөрийг намрын ургацаас нөхөн бүрдүүлэх зохион байгуулж байна. Хаврын ажил нь тариалтын ажил маань ингээд үндсэндээ эхэлж байна. Ажхуй нэгжүүд үрээ аваад эхэллээ. За нэг дор одоо гаднаас бас үр нилээд хэмжээгээр ирж байна. Дотоод хүн хүчээ зөв зохион байгуулаад шуурхай. За тэгээд тариалмчтай айл болохоор одоо чирэгдэл явдал багтай. Энэ жилийн хувьд бол энэ замын байдал их хүнд байгаагаас болоод олон дахин явах, хол явахд бол их амаргүй байгаа. Ийм учраас энэ ажлыг нь хөнгөвчилсэн тэр одоо нөгөө сүлжээ системээ шуурхай оруулаад салбаруудаа их сайн ажиллуулахад анхаарах хэрэгтэй юм байна гэж бодогдож байгаа. За дээрээс нь одоо тариалах талбайхаа хэмжээг одоо гэрээндээ их тодорхой тусгаж, за түүнийг одоо хяналтандаа байлгаж, за ингээд ер нь болж игэл ер нь талбай болгоноор нь одоо үнэлт өгнөлттэй дэмжлэгээ түүнд нь уялдуулж хийх зарчим хадгалаа барин шүү дээ энэ жил. Хүнсүдээ аж ахуйн хөнгө үйлдвэрийн яамнаас хаврын тариалтын бэлтгэлийг сайтар хангаж тариалтын шаарлалтад техник тоногд хөрөмж, үр шатхуун, бордоо урмал хамгааллын бодисыг хөдөө аж ахуйг дэмжих сангаар дамжуулан тариалнычдад хөнгөлтөө нөхцлөөр олох ажлыг шуурхай зохион байгуулах, улаан буудай төм сүнсийн ногоо тижээлийн болон тосны урмал жимс чимсэх нь хамгаалагдсан хөрсний тариалуудын хангамжийг тогтворжуулах зорилгоор тариалан эрхлэгчдэд 150 тэрбум төгрөгийн 3-5% хүүтэй хөнгөлтэй зээлийг хөшлийн банкар дамжуулан олгохоор ажиллаж байгаа юм байна. Нэг хэсэг зогсон байдалд ороод байсан гэр хорооллын дахин